Харин өдөг юм танилцуулъя. Өнөө загалж магалахад онцгой сайн. Одоо хөлний одоо саламала загалах юм уу? Эсвэл одоо шивүртээр цагалдаг юм уу? Эсвэл пуужантай загалдаг юм уу? Эсвэл яна одоо арс марсны хураа загалдаг юм уу? Одоо юу ч болсон тийм ана загалж магалах тийм юмуд их онцгой сайн. Өнөө бол тусгай одоо өвсөн өмнө найрлагтай. Тэгэд нэг хоёр лонг нь 19 төгрөг 90 мөнгө хэн хамтхан. Тэгээ би энэ одоо али хизээний авчраад одоо тийм хэрэглээгүй байж тийм хайхраач байсан шүү дээ. Тэгээ уртаа хөдөө өдөр би шүү дээ фандиана зөвлөж гэдэг одоо тийм нэг пөндөг юм байдаг шүү дээ. Тэрний пөнөд гэсэн гар хуруу одоо бүр игээд улыгаад гөөминч тэндээсээ яа. Тэгээд гэдгээ энийгээ санаан дараа түрхэж. Тэгсэн биш дээ улаж мүлэжсэн доороо байхаалаа загаж магалах хүртэл доороо зогсож гэсэн үг. Тэгээд би одоо танд энийг танилцуулж өгч байна. Тэгээд одоо тийм онцгой одоо хүл мүл загалдаг, хүлийн салаа юм загалдаг, одоо шивэр мөрд одоо тиймэрхүү одоо пужантад юм уу тийм ба арсн хураад юм уу тийм загалж магалах загалж магалж байгаа юм дээр төрөх гээд онцгой сайн. Одоо нуруу мурун дээр ямар нэг гөвдрөө мөдрө гардаг юм уу эсвэл одоо ямар шумлуу умболд одоо хазагдаад загалдаг юм уу тиймэрхүү юм төрөх бол их сайн. Тэгээд төрөхөд ирсээр яна гой нэг нэг сөрөг өргөөд явна. Сөрөг өргөөд тэгээд дэмий утгачгүй одоо загалж магалах хоолой улаж мөлийнхаа олчихно. Хямдхан 19 төгрөг 90 мөнгөд 2 лот ирж байна. Та авах санаатай улсад эсрэг шартрын дараа даваарэ.